Оо сайн. За сайхан намарч байна уу? Сайхан байна. Зөв. Та мал эргүүлж байна уу? Аа тий. Аа зэ. Би тэд уралдаал мотоциклтой. Хаа хүрж юм? Одоо хот руу чиглэж байна. Одоо хот чиг рүү. Хаа өрцөглөр ийшээ давчихсан уу? Аа тэгсэн. Тэгсэн нэг Баахан баахан. мотоциклууд анзаарсан уу? Анзаарсан. Аа. Гол дээр онцоод. За. Тий. Ийшээ гурван л өнгөрсөн дээ. Гурван юу? Тий. Одоо ер нь дуусч чинь тэмцээн дуусч хот руу явж байна. Өнөөдөр. Оо дууссан. Тий. Би богино зам зааж өгөх гээд байхгүй юу? За богино зам одоо ямар зам байна? Ингээд шоргоор давах юм бол хот руу чигээр орно шүү дээ. Аа харин тийм билээ. Би газрын зураг харсан. Чигээр орох зам байл. Хэн гэдэг байлаа танах? Цэрэнбат. Цэрэнбат. Зөө. Намайг Сүхнаран гэдэг. Манай энэ залууг Магна гэд. Баяр Магна гэд. Та яг зураг даруулах уу? Яах юм? Гоё зогсож байгаа мал харын хажууд.Ааха. Би тэгээ шууд хэвлээдгүй шүү дээ. Одоо ингээ гаргадаг уу? Тий. Шууд ингээд гар. Аа. Хоньноос ирэхдээ зурагтайгаа очиж та. Зураг авах Тий, тий. За тэгээ тэгвэл хоёлоо мал хараа оруулах уу? Тэр хавьд очих уу? Малаа оруулаад гэрээ оруулаад. Тэгөө. Манай гэрийг л оруулах. Айраг уучаад. Айраг уу өнөөдөр гүйгээ тавина. Мм. Нар ихч тусах гээд байна. Жоох хажуунаас. Жоох хажуунаас та жоох энэ нааш ингэш гарчих. Тэгэхээр гэр алга болчхоод байдаг. Нараа яхаараа. Мм. Та хэдийн мотоциклыг оруулах? Оюун мотоциклын хажууд. За тэг та ингэж. Унаад авах гэж явлаа шүү дээ гээд ингээ. Гэр. Мотоцикл орчин гэр орчин. Гоё инээдэг хүн байж тээ. Би нэг аялагч Сүхнаран ингээд За. Бичлэг хийгээд бас Facebook мөк дээр тавьдаг. Контент хийдэг. Тийм хүн байгаа. Хамаг юм аччихаа явж идэв. Хамаг юм ачна уу. Та нас өдөр хэд хүрж байна? Аа 60 нэлээ гарсан. Аа 60 нэлээ гарсан. Малаа хариулаад. Нааш сууш шүү. Мотоцикл дээр бүксч үдэхгүй нөө. Одоо яг хол бүкс өвддөг юм да. Гайгүй тухтай бас. Өргөн болохоор. Зөөл зөөл энэ нөгөө хойно газан амарч та. Газан амарч та том бадуушны суудалтай. Манай мэт энэ санаа чи нарийнхан юутай. Өдөрж явахаар бүкс өвдөд хоёр тийшээ сэлж суугаад. Сэлгэж суугаалаа. Түрүүн тэгээд түрүүнд нь явсан мотоцикл яг энэ дээрээ зогссон. Нөө за. Тэгсэн араас нь явсан хоёр нь хажуугаар нь ороод гүхэр алга боллоо. Замаа харж байгаа GPS-нээс. Тий. За аль чигт явбал их ойрхон байна уу гэдгийг харж байгаа хгүй. Тэгээ нөгөөх нь нэлээн жол байж байгаа л Аа. Тэгээ би хуралдаж байгаа хогнууд нэгийгээ тоодог юм байна чинь. Баячаад алга. Нэг хөгжилтэй тэмцээн болж байна. Нэлээн жилийн өмнө 2000 он гэж юм. Одоо энэ уралдуулах гэж байгаа улсуудын замыг тогтоож байгаа байхгүй. Аа. Тэгсэн манайх ердөө энэ хонь шиг байна. Аха. Тэгсэн машинаа замаас гаргахгүй л. Тий. Тэнд машины хаячих манайд хончих явж байгаа байхгүй. Манай Тий. хөрөг. Тэгээд зайлуул дараа нь улсууд нь оролцсон. Тэгээд яг л тэр замаар тэгээд манай тэр ах нар ч уул энийг үр их явчихсан. Аа зураг гаргаж байгаа хүмүүс нь. Тий. Аа тэгэхээр нөгөө нэг хүмүүсийн толгой эргүүлэхгүй байх нь шүү дээ. Ийшээ явах юм бол гэр лүү эргээд нөгөө зам нь Тэгээд баларсан юм бол шүү. Хөөх гоё гарсан шүү дээ. Болиарай. Нардаа. Энэчтэй. Инээмсэглэсэн. Янз гарчээ. Үгүй яах вэ? Амны хэсэгтэл л авчдаг. Харин тий. Өө нэр нь тийм биш үү. Манайхан тэр гэр мөрнээр ороо цайхан гарсан. Харин. За баярлалаа хоёр дүүдээ. За зүгээр. Жаргв. Айргуу. Тий. Тэгэх юм уу? За айраг очоод тавь. За нэг сайхан. Уртуулын карланг нэр яасан юм бэ? Харин. Шаргалангууд өөдөөс нүүр рүү юм шидэл. Сая арай тэмцээн дээр хугалч хэзээ хугалч. Наа чи чугуурсан байсан л. Нөмрөг дээр хоёлоо ап руугаар наашаа. Ах зүгээр мотоциклээ хашаагаа шунганаад алга боллоо. Нэг гараараа мотоциклээ бариад, нэг гараараа зургаа бариад. Энэ юу хог унчих. Нутгийн хүний зочломтгой зам юм даа. Айраг гээд явах гэсэн чинь гомдох гээд байна штэ. Оо, за та ганцаараа юм уу? Тэр гүүндээ гараа явчихлаа. Аа. Гүүндээ гараа явчихлаа сая. Өө, за. За суу. За. Аа. Худалдаа хэргийг аваад чамд сая. За. Хөө хоёр нь гүүнд яачлаа. Оо за. Төв аймгийн Баян-Жүлсв 50 жилийн байгаа гэдэг аягаа шүү. Аа. Айраг гэхээр л ноён нороо ховорчоод байгаа. Тэгээ яг энэ үеийн айраг гэж шүү дээ. Жинхэнэ. Яг гоё үеийн айраг байх тий. Янз юм байгаа даа надад айраг чи. Өнөөдөр гүүгээ тавина даа. Оо за. Энэ ороо тавина. Хичнээн хэдэн сар болж иж тавьж байна? 6 сарын 22-наас хойш. Яг тэр хайжхан наадам өнгөрөөж өөж уншсан. Аа, зөв. За ганцхан хоног үндсэн болж. Аа. За гэдэг. Тэгээ юм цамц өмсөж явсан. Шин тайлаачихсан тэр. За, алдарт эхийн 2 дугаар одон. Drive east on 1973-аас 2023 2020 гэсэн. Тэмдгүүд байна. 2000 юу гэнэ? 1973 оноос 2023 он гэсэн. Drive east on Bayan Unjul. Алтан гац шиг тэмдэг шүү дээ. Тэр Ардын хувьсгалын тэмдэг байхгүй дээ. Аа биш. Энэ зүгээр нэг сумын аварга малчин болсон нэг нь сумын ой медаль баг. Аа, зөв. Тэгээ тэр голынх нь зүгээр сумын алдарт баячийн тэмдэг. Сумын алдарт баячийн тэмдэг. А тэр ром хэлбэртэй нөө. Аа, тэр гой морин үе. Нэг морь явж байгаа. Морь явж байгаа. Тэгээ чи хэдэн онд ч билээ нэг сумын алдарт болсон. Зөв. Сумын аварга малчин бас болж исэн байна. Хөдөлмөрч хүн байна. Тэгээд нөгөө хөдөө аж ахуйн яамны тэргүүн хоёулаа нэг нэг авсан юм. Хөдөө. Drive east on Bayan Unjul. Аа, тэр хос хосоогоо хосоороо байгаа тэр тий. Хоёр тэр дээгүүр байгаа. Дээгүүр байгаа хосоороо байна. Энэ доод тал нь сүлдтэй ямар тэмдэг вэ? Манай хөгшинд нэг эрүүл юм ямар юм билээ нэрээ. Эмэгтэйчүүдийн холбооны Аа, Монгол улсын малчин гэнэ. Bayan Unjul. Эмэгтэйчүүдийн холбооны нэг тэргүүн. Аа, тэгээд хүндэт тэмдэг Монголын эмэгтэйчүүдийн холбоо. Аа, тийм байна. Тийм байна. За, тэгээд хурдан морь гэдэг Зөвлөгөө. юунууд, морины юунууд их байна. За. Ахын дурамч бас энэ GPS юу яах өглөөдөх энийг намын хорино. Тэр манай бага. Аа. Тэр хүүгээл одоо малад ирэхгүй хөдөө гаргаад байгаа ухаантай тэгээд Хамжаад гэр орон аугаа хүүхэд нь хотод юм чинь тэгээд залуу хүнчтэй айл бид тэрт байгаа. Жол ажил нухалж өгөөл явдаг. Тэгээд ажил бүтээхээр л явна. Одоо тэгнэ. Үл бид тэр одоо барахаа байсан. Чингис хааныхаа хөргийг залцсан. Сайхан байна. Энэ нөгөө нэг иш хөрөг гэдсэн тэр мөн л ах шиг байх юм. Гүн зэвэн дээр очиж задарах уу? Өнөөдөр чи угаасаа Тэнд нь очиод уу? Тий. Өнөөдөр чи угаасаа нөгөө Чиний олонт би нэг айраг Тэр гадаадын холоос яах юм. Би нэг амт яг ганцхан хол барьчихаад зогсоод байгаа. Одоо ер нь тэгээд гүүгээ тавьж байгаа юм байна. Сүүлийн өдөр нь айраг аварж иж байгаа. Хамгийн хэсэгтэй байгаа юм байна. Өрөх бах те. Хай. За, зураг дараалаа. Зураг дарж гээ. Манай энэ жуучны нэг адууны өмнө нэг зургийн дараа гаргаад өгч байгаа арай сонин байх. Тэгээ. Зэлнээгээр алхаж нь үстэй. Зүгээр шүү дээ. Hi. Hi. My name is Suki. I'm Johan, John. Where are you from? France. France. Okay. I'm from Mongolia. Okay. Okay, I will take your picture and print it give you now. Yeah, okay. Okay. Номхон унага.. How to say baby horse in English? I don't know. Oh. Nice. За, тунгаа хэдүүлээ нэг дарж. Тэгээ. Энэ хоёр бас яарад байгаа. За. Нэр алдар хэн бэ? Даринчулуу. Даринчулуу. Сүхнарын. Тэгээ энэгээр нэг мотоциклтай ажиллаж урдж яваад. Аав нь энэ талдаа гарчих юм уу? А, тэгэхээр за, болох юм байна. Аав ээжийнхаа ард нь зогсох юм. Арай өндөр болоод байна. Аа, за, одоо яг болж. Аавын царай жоохон гялбах гээд байна. Жоохон нааш. Тэгшгээд. За. Гоё. Okay. This is the gift for you. Oh, thank you very much. But now I live in Switzerland. Гүүний саам хөөсрөө зөр янз юм байна. Одоо ер нь хангай газар өнөөдрөөс эхлээл ерөнхийдөө айлууд бүгдээрээ гүүгээ тавиад эхэлж байгаа юу? Юу, манайхны энэ үү? Тэ? Ер нь бараг тавьчихсан. Энэ хүнтэй бол манайх одоо бараг хамгийн Сүүлийн айл. нь болж штэ. Зөө. Өнөөдөр одоо бүр ингээд тавих. Аа. Маргаашнаас нугнууд маш их юм байна дээ, тэ. За, баярлалаа. Минийх үү? Сүх наран гээд. Ариг улаа улаа. Одоо айраг ууцгаа юм идэх юм дөө. Айраг уухаар юм. Айраг хорчтой мэдэхгүй шүү. За, ингэж гараад ирж байгаа юм даа. За. За. Зүгээр зөвхөн гоё болж. За, баярлалаа. За. Баруун талын коникаар. За, нэг талх юу чи өрөм талхаж. Айраг уухгүй. Айраг боллоо. Айраг боллоо. Бид хоёр жамны хэсэгтээ зурагтай боллоо. Та хоёр жамны хэсэгтээ. Тий. Гүүгээ тавьж байгаа өдөр нь. За, баярлалаа. За, сайн сууж байгаарай. За баярлалаа. За, хөдлөе. За, баяртай. Замын хүмүүсийг дайлж сайлгт баярлалаа танд. Тий, сайхан өрөмтэй талх идлээ. Би жамны гишгтэй, бид тэр жамны гишгтэй яваа юм байна. Гүүгээ тавьж байгаа сүүлийн өдөр нь ирж. Бариандаа сайн ороорой. Нэлээд сайн дээгүүр уралдаарай. За, тэгээ. За, баярлалаа.